Асуултан дээр Конопа дарж амжсангүй маш товчхон нэг асуулт байгаа. Тэг Улаанбаатар хотын нийтийн тээвртэй холбоотой стратеги батлагдаж байгаа учраас за булгаа захиралд бол бүсчилсэн хөгжлийн хорооны хурлаар за яг энэ салбарт ажиллаж байгаа хүний хувьд дөрвөн одоо гол асуулт буюу одоо санал өгсөн. Тэгээд энэ санал маань яг энэ стратеги батлагдахад шинээр орж амжсан уу гэдгийг бас асуух гэсэн. За энэ асуултанд саналт нь за маршрутын хувьд, за тэгээд буудлын аюулгүй орчин, за тэгээд хөнгөн галт тэрэг гэдэг нэршлэлээр за зайлшгүй одоо өөрчлөлт, тэгээд дээрэс нь нэр томьёоны тайлбар орох шаардлагатай гэдэг маш товчхон асуултыг саналыг бас тавьсан. За энэ энэтэй холбоотой асуултаа гялс асуугаад амжия гэж бодлоо. За. Булгаа захирал хариулъя. За, хорооны хурал дээр өгсөн саналын дагуу зөвлөх багаас таны хэлсэн дагуу тайлан дээр бол засруудыг хийж байгаа. Тэгээд засаг даргаас сайд руу өргөн барих хувилбар дээр таны хэлсэн дагуу тэр хөнгөн галт тэрэг болон холбогдох тайлбар нэмэлт мэдээллүүдийг оруулаад явуулахаар бэлтэж байгаа.